Сүүлийн үед өргөдөлтэй гэр бүлийн тоо олширч байгаа тухай мэдээлүүд их гарах боллоо. Тэгвэл нөхөн өрчгөө насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй, тогтмол бэлгийн харьцаанд байгаа нөхцөлд жил гаруй хугацаанд жирэмслэхгүй байхыг өргөдөлтэй гэр бүл гэж үздэг тухай мэрэгжилтнүүд хэлсэн байдаг. Харин монголчуудын хэдийнээс сайн танил болоод байгаа өргөдөл нөхөн өрчгөөний зүүн Азийн холбооны тэргүүн зөвлөх зэргийн эмч анагаах ухааны доктор профессор Сэл эмнэлгийн үүсгэн байгуулагч Чоймж өөрийн Сэл эмнэлгийн салбарыг аль биесээр Монгол нийгэд хугацаа өнгөрөөд байгаа ба олон монгол гэр бүлийг үр хүүхэдтэй болгож хүсэл мөрөөдлийг нь биелүүлээд байна. Бидний хувьд олон гэр бүлийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн Сэл эмнэлгээ Монгол улсын гэгэнтэн цогцлборд нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэвчлэн үр шилжүүлэн суулгах хагалгааг Солонгост очиж хийлгэх гэж ярьж очих онгоцны тийзний зардал, мөн визний асуудал гээд олон зардлыг үр шилжүүлэн суулгах зардал дээр нэмж гаргадаг байсан. Харин Монгол нэгдсэн Сэл эмнэлэг маань яг Солонгостой адилхан хамгийн сүүлийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд урологч өргөдлийн эмч нар маань тэр чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг юм а. Манай эмнэлэг нь Солонгос улсаас оруулж ирсэн хамгийн сүүлийн тоног төхөөрөмжийг ашиглан өргөдлийг нарийн оншилж тохирсон эмчилгээг хийдэг юм. Монголын Сэл эмнэлэг байгуулагдаад 2 жил болж байгаа бөгөөд бид сар бүр шинэ Монгол улсын иргэдийг манай эмнэлгээс мэндэлсээр байгааг та бүхэнд дуулгахад таатай байна. Мөн зөвхөн өргөдлийн эмчилгээ төдийгүй эмэгтэйчүүдийн үзлэг зөвлөгөөг үзүүлдэг ба та бүхний эрүүл аз жаргалтай гэр бүл зохиоход бүхнээ дайчилж ажиллах болно. Баярлалаа та бүхэнд. Танаа гэр бүл өргөдлөөс болж өдөр бүр шаналж сэтгэл зовниж яваа бол Монгол дахь Сэл эмнэлэгт хандаарай. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 7010 17 тэгтэг 94 тэг 2 17 тэгтэг дугаарыг утаснаас аваарай. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдөлгөн өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар Шүд эрүүл бол бүх бие эрүүл гэдэг. Монголчууд бид шүд өвцөн үедээ л эмнэлэгт ханддаг цаг хэдийн ард хоцорч, урьдчилан сэргийлж аливаа өвчнөө хүндрэхээс өмнө эмчилгээн ач холбогдлыг сайн мэддэг болсон. Гисэх хэдийд шүдний эмнэлэгт очихоос айснаасаа болоод маш ихээр өвдөж эхэлтэн тэсдэг хүмүүс цөөнгүй бий. Тэгвэл дэлхийн стандартад нийцсэн хамгийн сүүлийн үеийн багаж техник хэрэгсэл, эм бэлтгэл, эмчилгээний аргаар таны шүдийг огтхонч өвдөхгүйгээр эмчилдэг эмнэлгийг та бүхэнд танилцуулъя. 2014 онд UNDES эмнэлэг анх байгуулагдаж байсан цагаас хойш жилд дунджаар 4000 орчим хүнд эмнэлгийн тусламж үзүүлж 1000 гаруй хүнийг эрүүлжүүлэн эмчилгэхээс гадна шүдний эрүүл мэндийн зөвлөгөөг өгч ажилласаар иржээ. Тус эмнэлгийн бүх эмчилгээг мэргэжлийн өндөр ур чадвартай эмч нар тав тухтай тансаг намуухан орчинд UNDES брендийн эм эмчилгээний хэрэгслийг ашиглан хийдэг гэдгээрээ давуу талтай. Монголчууд гадны улс руу чанартай имплантчууд бүх төрлийн хиймэл шүтлбэрийг хийлгэхээр зорио очдог байсан бол одоо та бүхэн холыг зорж илүү зардал гаргах шаардлагагүйгээр UNDES эмнэлэгт очиход л хүссэн үйлчилгээг авах боломжтой. Та бүхэн имплант, амны хөндийн үзлэг оншилгоо, сувгийн эмчилгээ, шүд цайруулах болон урьдчилан сэргийлэх эмчилгээ, Hollywood Smile-ийг мэргэжлийн өндөр ур чадвартай эмч нартай UNDES эмнэлэгт хандан чанарын өндөр түвшинд найдвартай баталгаатайгаар үйлчлүүлээрэй. Одоо та бүхэн шүдний эмнэлэгт айдасгүйгээр инээмсэглэн зорин очиж зөв онош, итгэл дүүрэн найрсаг үйлчлэг авах боломжтой болсныг онцлон дуулгая. Зөвхөн танд зориулан шин сэтгэлээс үйлчлэх UNDES эмнэлгийн талаар 70 82 75 9018 82 75 утсаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахаас гадна цаг аван үйлчлүүлээрэй. Тоян амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэгийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжилт анагаах ухааны хослолын хэрэглэгээр давуу талтай эмнэлэг. Ингээд эрхэм үзэгч та бүхэндээ тоян амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Тоян амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэгийн өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн анагаах ухаан болон уламжилт анагаах ухааны эмчилгээг хослуулан хэрэглэдгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын өвчлөлийн ихэнх буйг
бөөрийн үрчлээ эзэлж байна. Бөөрийн үрчлийн үед ойрон шийх жишээс шар өвтгөн үнэртэй нөрөө орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралт игсэх, амархан ядарах, уус унах гэх мэт шинж тэмдэгэ илэрнэ. Гол нь бага хэмжээтэй цустэй үүрэгтэй шээж байгаа үед хүний биед ямар нэгэн зовөр байдаггүй. Гэхдээ хэдэн жилийн дараа бөөрийн дутагтал орох аюултай. Энэ үед дүүл жишээх, шээс үлдэх, цайв орчмоор халуун орготыг хүндэрч өвдөх, шүн олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амлан эмнэлгийн бөөр төрөлжихэн үйлчлийг уламжлалтай болон орчин үеийн анаа ухааны аруудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Монгол төрөв булчирхан архаг үрвсэл ба төрөв булчирхан томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориулалтад тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээндээ хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Одоо үлэгч ногны харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв булчирхан хурц үрвсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лагыг хийгээд аман тусгай ургамлын хандаар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмнэлэг нь дотор, уролог, боломжилт эмчилгээ сэргээн засах лабораторийн эмчилгээнүүдийг тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол, магнитрэд жатгуун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Холбоо барих утас 8889 90 82. Туяа амгалан эмнэлэг. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөв булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар эрхэмсэг бүс хүчүүдийн хэдийний танил болсон гоо сайхны бүтээгдэхүүний салбарт тэргүүлэгч Bosch косметик болон Octord косметикийн хамт олон давхар бямдралтай бэлэгтэй суглаатай худалдааг хэрэглэгчдэд зориулан зарлаж байна. Тухайлбал Bosch косметик болон Octord косметик охид бүс хүчүүдийн илүү ойртон 3-4 хорооллын номин их дэлгүүрт шин салбараа нээсэн бөгөөд нээлтийн урамшуулж Bosch косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд 20% хямдралтай, мөн төрсөн өдрийн 20% хямдралтай борлуулагдж ирснийг дуулгахад таатай байна. Хорооллын номин их дэлгүүрийн шин салбараар үйлчлүүлснээр Bosch брендийн чекшүүлэгч зүүн шингэн өдөр шөнийн тос, гарын тос, тосон ингэсэг зэргийг 20% хямдралтай үнээр сонгон авах боломжтой юм. Bosch косметик компани төрсөн өдрийн байнгын 20% урамшуул зарласан байгаа. Та дотны хин нэгнийхээ иргэний үнэлгээр тэдэнд зориулан бүтээгдэхүүн тус бүрийг 20% хямдралтай авах боломжтой болсныг дуулахад таатай байна. Мөн шинэ салбар нэгдсэнтэй холбоотой номын их дэлгүүрийн 1-р давхар бодисын бүх бүтээгдэхүүн 20% удирдлагын 20% хямдрал зарласан байгаа. Үйлчлүүлэгч та бүх өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. Мөн Octord косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг худалдан аваад үнийн дүн харгалзахгүй суглаанд оролцож 7 хоног тутам азтан болохоос гадна давхар бэлгийн эзэн болох боломжтой юм. Octord косметикийн хорооллын намын их дэлгүүрийн 1 давхарт шинэ салбар нээсэндээ холбогдуулан энэ сарыг дуустал худалдан авалт бүр бэлэгтэй суглаатай худалдааг явуулж байна. Та манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. Bosch косметик болон Octord косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг онцгой хямдралтайгаар сонгон авч суглаанд оролцож гарын бэлгийн эзэн болохыг хүссэн охид бүсгүйчүүд 3-4 хорооллын номин их дэлгүүрийн 1 давхарт байрлах шин салбарыг зориороо. Харилцаа утас 99-5 85-2 94-4 54-54. Улаанбаатар хотод эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа хувийн эмнэлгүүдийн 70 гаруй хувийг эмэгтэйчүүдийн эмнэлэг эзлэж байна. Харин эрэгтэйчүүдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж тэдэнд анхаарлаа хандуулж байгаа эмнэлэг тун цөөхөн байдаг. Тэгвэл бум минерал эмнэлэг нь энэ орон зайг нөхөж эрэгтэйчүүд болон дотрийн өвчний эмгэх судлалын чиглэлээр 2009 онд байгуулагдсан цагаас хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байна. Тус эмнэлэг нь эмнэлгийн тусламж үйлчилгээг эмийн бус эмчилгээ болон мис ажилбарыг өөрийн эмнэлэг дээр хийх таатай аюулгүй орчинд бүрдүүлж нарийн мэрэгжлийн эмнэлгийн мэрэгжилтнүүдээс бүрдсэн баг хамт олон Солонгос, Япон, Хятад улсад мэрэгжилтнээ сургаж шинэ технологи нэвтрүүлэн ажилдгаараа онцлогтой. За манай эмнэлэгт дотрийн чиглэлээр бол зүрх судасны өвчин, хоол боловсруулах замын өвчин зохиолж хэвчдэг өвчтнүүд. Зүрх судасны өвчнөөс даралт ихтэй өвчин, даралт докторгүй тогтож өгөхгүй болоод байгаа. Ер нь хямраад байгаа юм бол зүрхний цусан хангамжийн дутагдал, ишмийн өвчин гэж ярьдаг, стенокардит ийм өвчлөөр зохиолж хэвчэж байгаа. Нөгөө талаас гэвэл хоол боловсруулах замын өвчлөлөөс элэгний өвчин, элэг цусны өвчин, нойр улчирхай, ходоодны өвчин зохиолсон голцоо хэвдэж байгаа.
Тэгэхээр энэ бүгдийг эмчилгэхдээ манайх эмийн эмчилгээ, эмийн бус эмчилгээ хийхээс гадна ер нь хүний бие гэдэг бол 30% нь махан бод, 70% нь энерги бие эзэлдэг гэдэг эрдэмтэд тогтоосон. Тэгэхээр манай эмнэлгийн нэг онцлог гэвэл махан бодтой эмийн ба эмийн бус эмээр эмчилгээс гадна энергийн биеийг бид эмчилж байгаа, оншилж байгаа. Тус эмнэлгийн үйлчлүүлэгчдэд эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлт үзүүлэх эрхтэй даатгалын байгууллагатай хамтран ажилладаг эмнэлэг юм а. Буу минерал эмнэлгийн эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар, аюулгүй байдлыг үнэлэх шалгуурын шаардлага тодорхой түвшинд хангасан, магадлалын итгэмжлэгдсэн эрүүл мэндийн байгууллага гэдгийг үзэгч та бүхэнд дуулгая. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл дэлгэцийн дор гарч байгаа утсаар хандаарай. Чанар загвараараа бусдыг тэргүүлэгч эцэг эхчүүдийг хязгаарны танил болсон дэгдэхээ дэлгүүр шин салбараа нээсэнтэй холбоотойгоор шинэ бараанууд ирлээ. Дэгдэхээ дэлгүүр нь Америк, Герман, Хонконгоос хамгийн чанартай брендийн няран болон хүүхдийн ор, манеж карсет, хүүхдийн олон үйлдэл тэрэг, няран хэрэгсэл тоглоом, хүүхдийн хувцас гээд хүүхдийн бие дэлгэв гаж нөлөөгүй, хашил өгдөггүй олон улсын BPA free чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдгээрээ давуу талтай. Дэгдэхээ дэлгүүрт Cool Baby, Lola, Amy, Sunny Baby зэрэг брендийн тэрэгнүүд өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Тэрэг бүр өөр өөрийн давуу талуудтай. Жишээ нь дөрвөн дугуйн зөөлөн, эрзэн, гол төмөр нь онгоцны гадна талын бүрхүүл төмрөөр хийгдсэн учраас маш бат бүх аюулгүй байдлыг бүрэн хангасан. Хойд болон урдаа амарчинтай, зөөлөн хөнгөн явдалтай, доргионы хамгаалттай гэд төрөл бүрийн давуу талуудтай тэрэгнүүдээс та бүхэн өөрт таалагдсныг сонгоорой. Мөн тус дэлгүүрт өхөөртөм хэлбэртэй боршок ваннууд өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Үүнээс гадна Америкаас хүүхдийн биед хашил өгдөггүй, цэвэр давуу материалтай, няраа хүүхдээс 4 хүртэлх насны хүүхдийн өнгө заврын өргөн сонголттой хувцас, боди, няраа хэрэглүү сонголт ихтэйгээр худалдаалагдаж байна. Өхөөртөм үрсэн сэтгэхүй хөгжүүлэх 3D пазл тоглоомууд төрөл бүрээрээ байна. Октийн хайртай гүнжиг хөглөлтийг чигнийхээс судалж агаарай. Орны хувьд ч мөн өөрөө бүгэлэгчтэй олон төрлийн модон орнууд байгаа юм. Хайрсэтний хувьд олон улсын E4, C3 ISOFIX чанарын шаардлага хангасан, доргионы хамгаалалттай тгээс 36 хүртэл килограмм жинтэй хүүхдэд хэрэглэхэд тохиромжтой, 45 градус хэвтэлттэй, урт талын суудал дагаж хэвтдэг зэрэг олон сонголттойгоор худалдаалагдаж байна. Яраагаас эхлээд 4 настай хүүхэдтэй эцэг эхчүүд та бүхэн хамгийн чанартай аюулгүй байдал бүр хангасан хүүхдийг хэрэглээгээ дэгдэхээ дэлгүүрээс сонгоорой. Хаяг хорооллын ахуй үйлчилгээ, Минж Плазагийн замын эсрэг талд Burger King-ийн Б1 давхар дэгдэхээ хүүхдийн дэлгүүр. Утас 88.8 50 93 88.3 10 93. Нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрүүлэх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Дрим хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрүүлэх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэгэн шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин, оосайхан, тогооч, талх нарийн бов, оёдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан,
хүнд машин механизмын оператор, нэгтлэн бодох, нярав, худалдагч, газ, гоо сайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочрыг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Усчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатндаа бол бид нэр ихтэй эмэгтэй тайралтууд, буржгар шулуун будаг тэжээлийн тус гэсэн Усчингийн Анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатндаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэгээний соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээс нөө залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амт сургалтын төвийн Гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хоссон мэрэгчлээ. Тэгээд энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлахын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллык базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчилгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар Сансрын шатгуун түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-р давхарт. Олон улсын хөрөнгө оруулалттай Арат уул Дема эмнэлгийг танилцуулж байна. Дотор тэр дундаа бөөр, давсаг төрөв бүлчирхай шээс дамжуулах гурс, шээсний сөв, шүд, эрүүн нүүр, арьс харшил, уламжлалт эхо дүрс, оншилгоо үйлчлэгийг цогцоор үзүүлдэг тус эмнэлэг нь Солонгос, Монгол, Тайваны мэргэжсэн эмч нараар бага бүрдүүлэн сүүлийн үеийн дэвшилт технологи төхөөрөмжийг ашиглан үзлэг эмчилгээ онцлогоогоо явуулж байна. Тэвэр цэмцгэр тоглоог 5 тухтай орчин найрсаг хамт олноор бага бүрдүүлсэн Дема эмнэлэг нь уламжлалт болон Европ эмчилгээний энгийн болон VIP өрөөтэй бөгөөд бөөр давсагны өвчлөл нь уламжлалт болон орчин үеийн эмчилгээг хослуулдагаараа онцлог юм. Уламжлалт тасагт зүү төөнөр, шивүүр, шарлаг, бомб гэх мэт бүх төрлийн үйлчлэгийг үзүүлдэг бөгөөд VIP өрөөнд та 5 дух амар тайвныг мэдрэн альжаала тайлж эмчилгээгч давхар хэлгэх боломжтой юм. Мөн Америк нэгдсэн улсын GA Mindray компани цусны дэлгэрэнгүй шинжилгээ бүрэн автомат анализатор бүхий биохимийн 40 үзүүлэлтээр нэг өдөрт 200-аас 300 хүний шинжилгээг гаргах хүчин чадалтай лаборатори ажиллаж байна. Тус эмнэлэг нь ургийн болон хэвлийн эхо, оншилгоо компьютероор оншилж байгаа бөгөөд таны шинжилгээ өвчний онш богино хугацаанд гарч эмчилгээнд орох юм. Шүд эрүүн нүүрний тасагт Солонгос улсын чадварлаг дадлаг дуршлагтай эмч совилогч нар танд үйлчлэх бөгөөд хиймэл, шүд, шүдлбэр, сувгийн эмчилгээ, үзлэг зөвлөгөө, гажиг засал, хүүхдийн шүдний үзлэг эмчилгээ, имплант гэх мэт амны хөндийн болон эрүүн нүүрний бүхий л эмчилгээг үзүүлж байна. Та чанартай эмчилгээ үйлчлэгээ хайж харь орныг зорих шаардлагагүй болж эх орондоо дэлхийн жишгт нийцсэн үйлчилгээ, найдвартай чанартай оншилгоо эмчилгээ, дадлаг дуршлагтай гадаад эмч нараас гадна гадаадын томоохон ихтэй сургуулиудыг төгссөн бөөрийн нарийн мэргэжлийн эмч нараар бага бүрдүүлсэн Дема эмнэлгийг зорин ирэхэд хангалттай. Эрүүл ас жаргалтай гэр бүл, аятухтай тансаг орчин, найрсаг VIP дуудлага үйлчилгээ, олон улсын чадварлаг эмч профессорууд, бөөрийн өрөвсөлт өвчлөлийн номер 1 брэнд эмчилгээ, олон улсын стандартад нийцсэн тоног төхөөрөмж, арьс гоо заслын үйлчилгээ, бус чиглэлийн мэргэжсэн цогц оншилгоо эмчилгээ. Энэ бүгдийг төгс цогцлоосон өөрний мэргэжсэн Дема эмнэлэг. Хаяг нарны гүрний баруун талд Алтай хотхны хойно Арат уул Дема эмнэлэг. Холбогдох утас 88 88 80 18
76 тэг 6 35 тэг. Торго болох нь торго биш. Наадам хөлөө авалт найр хормонд өмсөх олон янзын дээл танд байдаг үзээ. Тэгвэл органик эко материалаар хийсэн энэхүү Индонез торго нь гэрэл цацруулсан гайхамшигт шинж чанартай гялалцсан өнгөхөөс илтээрээ бусад бүх торгонуудаас ялгардаг. Нийлэг материал ороогүй тул цахилгаанчдаггүй, маш хөнгөн хамгийн гол нь өрчийдэггүй тул огт эндүүтлэг шаарддаггүй. Холливуудын ачаар сайн торгоор хийсэн Монгол дээл загварын даашинзнууд модонд нэгэнт ороод эхэлсэн байна. Сүүлийн нэмэгдэж ирсэн бүтээгдэхүүнээс одоо Итали торго өшрөө одоо илүү тансаг болж ирсэн. За эдгээр торгонууд нь болохоор одоо жинхэнэ торгон дээр одоо шопон суулгаж өгөөд дээр нь одоо маш гоё тансаг чулуун шигтгээнүүд өгснөөр хамгийн онцлог. Итали торго бол маш өргөнтэй, метр 50 өргөнтэй учраас одоо ямар ч хүнд одоо хангалттай 4 метр торго бол хангалттай. Индонез торго болохоос өргөс метр 20 өргөнтэй учраас ерөнхийдөө 4 метр торго бол одоо ямар ч хүнд хангалттай хүрдэг нэгдүгээр. Хоёрдугаарт бол Индонез торго бол зөөлөн нэмхэн учраас бол хүний биед маш тааламжтай, ямар ч одоо хувцас өмсөөгүй юм шиг одоо тийм мэдрэмжийг төрүүлдгээрээ бол онцлог. Вива торго дэлгүүр нь маш хөнгөн эсгүр ойдол даадаг энэ гайхамшигт торгоодоогоор 100-аад янзын өнгөтэй худалдаалагдаж байна. Индонез батик энэхүү гайхамшиг торгонууд зүүнний орон гардаггүй, булгадаггүй, таталтдаггүй гэж дээл уралдаг маструуд ярьж байна. Торгоны хорхоотон та бүхэн тун баяртай чухал мэдээд болгоё. Энэ торгоны онцлогийг дахин хэлэхэд чийг татаж хөлрөгдөггүй, өрчийдэггүй, агшиж ганддаггүй. Мод загвар улам ухаалаг болж даргаар хүнд хит гялгар торгоноос илүүтэйгээр доош онсон панс мэд намирсан Индонез батик торгонууд ихээхэн эрэлттэй байна. Торго болгон торго биш. Та заавал бусадтай адилхан торго өмсөх албагүй. Энд тийм тааралдаад байхааргүй ижилгүй ганган дэндүү чамин Япон Индонез торгыг ирж сонирхоорой. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Хаанч байхгүй хямдун загварын өргөн сонголтыг санал болгоод гуталтмуур дэлгүүрт намрын шин бараа ирж хямдрал зарлалаа. Хүүдний улирал хаяан дээрж өдөр-өдрөөр цаг агаар сэрүүсж байгаатай холбогдуулан бүх насны хүмүүсийн гадуур хувцсыг энэ удаад оруулж ирэх худалдаалж байгааг үзэгч та бүхэн дуулгая. Бага насны хүүхдээс эхлээд насан туршигчдад зориулсан курстэгнүүдийг итгмээргүй хямдунээр буюу ердөө 20,000 төгрөгөөр худалдаалж байгаа учраас та бүхэн боломжийг бүү алдаарай. Гэхдээ хямдунтэй гээд чанаргүй эдэлгээ муутай гэж та бүхэн бүү бодоорой. Учир нь гуталтмуур дэлгүүр нь хямдунээр чанартай бүх төрлийн бэлэн хувцас гутлыг үйлчлүүлэгч нартай хүргэхийг зориулж ажилтдаг. Урт богино нэмгэн зузаан дотортой, үстэй захтай, малгайтай гих мэтчлэн куртгийн хувьд 20,000 төгрөгөөс эхлээд өргөн сонголт та бүхнийг хүлээж байна. Мөн шинээр ирсэн хүүхдийн гутлууд ирснээс онцлон дуулахад каучуколтай, элгэн болон арьсан материалтай, оймсон төрөйтэй гутлнууд хямдралтай үнээр буюу 25,000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа бол хавар намрын өөр олон загварын гутлнууд 15,000 төгрөгөөс эхлэн худалдаалагдаж байна. Найк болон бусад төрлийн пүүзнүүдээ хямдралтай үнээр буюу 24,000-аас 55,000 төгрөгийн хооронд үнэтэйгээр үйлчлүүлэгч нартай хүргэж байна. Энэ удаад бид шинээр ирсэн бараа бүтээгдэхүүнээс онцлон танилцууллаа. Та өөрийн биеэр очиж үзвэл илүү олон сонголт та бүхнийг хүлээж авах болно. Өнгө загварын өргөн сонголттой тул та бүхэн хямдралтай байгаа нь үйд намжиж худалдаа авалтаа хийгээрэй. Гуталтмуур дэлгүүр 7 хоног бүрийн 7 өдөр өглөө 10 цагаас оройн 21 цаг хүртэл ажиллаж байна. Хаяг 3-4 дугаар хороол яхуу үйлчилгээний Тумбааш дэлгүүрийн замын эсрэг талд Гуталтмуур дэлгүүр байрлаж байна. Утас 88 27 60 19 96 60 55 66. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийн хөдөлгөөн нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу танхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхинаас гаргах лазер амжилтыг хийдэг софт лазер амжилтыг танилцуулж байна.
Софт лазер эмнэлэг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер эмчилгээ, лазер зүүн эмчилгээ, андуулаас эмчилгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер эмчилгээг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү эмчилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр авахгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер эмчилгээг хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн эмчилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер эмнэлгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхар 403 доодод байрлаж байна. Утас 7011 43 61. Үндэсний үйлдвэрлэгч Түшиг Даян оргил компани нь 2015 онд орчин үеийн дэвшилтэт технологи, техник тоног төхөөр хэмжээр бүрэн тоноглогдож, бетон хийц, эдлийн үйлдвэрлэл, төмөр хийц бэлтгэцийн үйлдвэрлэлийн чиглэлээр байгуулагдсан цагаас барилгын салбар чанартай бүтээгдэхүүнийг хувь хүн, мөн төрийн болон хувийн хэвшлийн компаниудын томоохон төсөл хөтөлбөрүүдэд бүтээгдэхүүнээ нийлүүлсээр иржээ. Тус компани дулааны шугам, үерийн ус зайлуулах байгууламж, цэвэр бохир ус зайлуулах зэрэг дэд бүтэц эрчим хүч, авто зам ба инженерийн шугам сүлжээ, дулаан хангамжийн барилга байгууламжийн угсрал, гүйцэтгэлийн ажил шаардагдах маш чанартай бат бих стандартын шаардлага хангасан төмөр бетон хийц эдлүүдийн өргөн сонголтыг үзэгч та бүхэнд санал болгож байна. Монголдо цорын ганц бетон хийцийн бүрэн тоноглогдсон өөрсдийн лабораторид тул Монгол улсын төдийгүй олон улсын чанар стандартын шаардлагыг хангасан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Мөн 100 маркаас 500 маркын бетон зурмгийг барилгын компаниудын захиалгын дагуу нийлүүлж байна. Бетон эдлийн үйлдвэр нь худгийн дугуйч, худгийн таг, дулааны шугамын сувгийн твш, дулааны сувгийн хүчилт, сувгийн тулгуур, дэр ус зайлуулах сувг, үерийн усны хоол, ялуу, төмөр бетон хашаа суурь, авто замын хашлаг, явган замын хашлаг, хавтан зэрэг 60 гаруй төрлийн бетон, төмөр бетон хийц эдлүүдийг таны хүссэн хийц цагуураар үйлдвэрлэж байна. Энэхүү түшиг тоогоо маань сум дүүрэг аймаг аж ахуйн нэгж үйлдвэрийг хангах зорилготойгоор оюуны өмчийн газраар баталгаажуулсан бүрэн автомат удирдлагын самбартай тоогоо байгаа. Түшиг Даян оргил компани нь Түшиг 1600-ыг өөрсдийн төмөр хийцэн үйлдвэртэй хийж бүтээсэн ба Монголын тэргүүлэх инженеруудын урвахаар шингэсэн бүрэн автомат ажиллагаатай тул хүний хөдөлмөрийг хөнгөвчлсөн хамгийн бага түлшээр хамгийн их дулаан ялгаруулдаг. Утааны системийг зөв ашигласнаар утаанаас хүртэл дулаан ялгаруулж утааг шууж хоргоожуулдаг давуу талтай. Та бүхэнд онцлон дуулахад Түшиг Даян оргил компаниас өөрт хэрэгцээ шаардлагатай байгаа бетон, төмөр бетон хийц эдлүүдийг 100% зээлээр авах боломжтой тул энэ боломжийг буултаарай. Харилцагуудаас 94-98-9. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Та нас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараад сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна.
Даанаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлж, давдувтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор, хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн.